Сайн байцгаана уу? Та бүхэний өдрийн мэндийг хүргэе. За өмнөх бичлэг дээр мацаг тайлалтын үндсэн 3 үе шатыг тайлбарлаад дууссан байгаа. 1 2 3 шат гэж ангилаад ямар арга хэмжээтэй авах вэ гэдгийг одоо энэ хөв бичлэгээр та бүхэнд тайлбарлая гэж шийдээд байна. За мацаг тайлалтын 1-р үе шат буюу мацаг тайлалтын өмнөх үе шат нь мөн мацаг тайлалтынхаа үе шат, мацаг тайлалтын дараах үе шат гэж ерөнхийдөө 3 ангилсан шүү дээ. Тэгэхээр мацаг тайлалтын өмнөх үе шатанд бидний айл болох одоо жамц давс хэрэгэлдэг хүмүүс байж болно, гималайн ягаан давсаа хэрэгэлдэг хүн байж болно, алим цооны хүчлэл хэрэгэлдэг хүн байж болно, тийм үү? Эдгээр хүмүүс нь одоо мацаг тайлахаасаа 1 цаг орчмын өмнө одоо баг зэргийн давстай цай, эсвэл давстай шөл, ясны шөлөө уух хэрэгтэй. Энэ нь ямар одоо үүрэгтэй юм бэ гэхээр яг мацаг тайлалтын үеэр одоо эд эсүүд одоо хоол хүнсийн зүйлийг хүлээж авч байхдаа эрсдсэн хямрал буюу электролитийн хямрал үүсэх эрсдэлтэй байдаг гэж үздэг юм байна л да. Тэрнээс урьдчилан сэргийлээд одоо саяны одоо давстай ус, давстай цай, давстай шүүл гэдэг. Гэтэ бүр шорвог гэсэн үг биш. Ууж байгаа усандаа баг зэргийн амтлах төдий давсаа хийгээл уучна гэсэн үг. Хүн алим цооны хүчлээ хийгээд ууж болно. За тэгвэл эдгээр шингэнийг уусныхаа дараагаар 1 цаг орчмын дараа яг мацаг тайлалтынхаа үндсэн хоолыг идэх хэрэгтэй. Тэгвэл мацаг тайлалтын үндсэн хоол ямар байх хэрэгтэй вэ гэхээр өнөөдөр болохоор 3 төрлийн хүмүүст жишээ хоол дурдж авчирсан байгаа. Та бүхэн танилцуулгаар бэлдсэн байгаа. За тэгэхээр эхнийх нь болохоор ерөнхийдөө бол мацаг тайлалтын үеэр их биш хэмжээтэй, бага хэмжээтэй хоолоор мацгаа тайлах шаардлагатай. Үүний дараагаар мацаг тайлсны дараагаар 2 цагийн орчмын дараа одоо энгийн хоол идэж болно шүү дээ. Тэгэхээр бага хэмжээтэй хоол идэх. Тэгэхгүй болохоор одоо удаан олон цаг хөлсөн одоо хоол идээгүй байгаа тохиолдолд гидсний хаан цочрох, гидс өрөвсөх юм эрсдэлтэй байдаг учраас үүнээс сэргийлж байгаа юм шүү. За яагаад 3 бүлгийн хүмүүс гэсэн бэ? Эхнийх нь болохоор ямар нэгэн хоолны дэглэм барьдаггүй энгийн хоолдог хүмүүс гэж болно. Эдгээрт нь юу вэ гэхэд одоо гурилан бүтээгдэхүүнийг хамаагүй гэргэлдэг ерөнхийдөө хоолны дэглэм байж үзээгүй гэсэн хүмүүс гэж болно гэсэн үг. 2 дахь бүлгийн хүмүүс бол кето дэглэм барьдаг хүмүүс байгаа. Кето дэглэм бол барьдаг хүмүүс мацагтай хослол маш гайхалтай үр дүнд хүрдэг угаасаа. Тэм учраас кето дэглэм барьдаг хүмүүс яаж мацгаа тайлах вэ гэсэн асуултын дагуу тайлбарлана. За 3 дахь нь болохоор цагаан хоолтон буюу одоо мах иддэггүй цагаан хоол иддэг ийм хүмүүс одоо зориулж анхүү одоо мацаг тайлах хоолоо жишээ болгож тайлбарлая. За эхнийх нь энгийн хоолдог хүмүүс. За эхний энгийн хоолдог хүмүүс болохоор цагаан будааг одоо аягны 3-1-ээр цагаан будаа. За тэгээ үхрийн хар мах ямар нэг өөхгүй эсвэл загсны мах эсвэл дахианы цээж махыг маш энгийнээр одоо жижиглээд бутлаад миксердээд хоол боловсруулахад амархан байдлаар болгоод одоо будаатай хуурах байдлаар хэрэглээд идэж болно гэсэн үг. За үүнтэйгээ мөн давхар заавал далайн бацаа хэрэглээрэй. Ялангуяа хатаас далайн бацаа идэж штэ тий. Кимбап гэж ороодаг. Энийг идэх нь ямар ач холбогдолтой юм гэхээр дутагдаад одоо мацаг барьж явах үед хүний бие яодод маш мэдрэх болсон байдаг. Яод дутагдсан байдаг. Ингэснээрээ бомбаа үйл ажиллагаа хямраад гар хөлийн үзүр даарад ус хугарч унаад ах юм одоо гач нөлөөнөд гардаг. Үүнээс сэргийлэх зорилгоор далайн бацаа иддэг шүү. За дараагийнх нь хувилбар болохоор юу вэ гэхээр одоо цагаан будааны гомин гэж ярьдаг тийм үү? Цагаан будааны гоминтой шөлөөр бас мацгаа тайлж болно. Энэ бас маш сайхан сонголт байдаг. Үхрийн хар махтай цагаан будааны гоминтой шөлөөж болно гэсэн. Ингэхдээ харин ганц юм дээр анхаарах хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр аль болох сармис болон сонгон мөн хар перцээр хоолоо битгий хамтлаарай. Ингээд таны гидс дүүрэх эрсдэлтэй шүү өмнөх бичлэгдээр тайлбарласны дагуу. За дараагийн бүлгийн хүмүүс болох кето дэглэм барьдаг хүмүүст хандаж хэлэхэд эдгээр хүмүүс маань одоо нэгэнт одоо бие мах бодны өөхийг одоо биеинд байгаа өөхийг хоолоо эзэн өөх ашиглаж энерги их үүсрэг болгоно гэдэгт тасан зохицсон байдаг учраас одоо өөхтэй хоолоор мацагаа тайлахад нэг айгаад ах шаардлага бол байхгүй. Гэхдээ аль болох бага хэмжээтэй идэх хэрэгтэй. Жишээлбэл өөхтэй яг үхрийн өөхтэй мах гэхээс илүү өөх алаглсан мах гэж болно. Үхрийн махыг жижиглээд бутлаад томатны соусаар амтлаад тий юм одоо хуурга байдлаар хийж болно. Эсвэл шүл байдлаар ууж болно. Мөн одоо үнэхээр хоол хийж амжихгүй нэ мацаг тайлахад гэж шарт тостоо цайгаараа мацгаа тайлж болно. Булганы шөлөөрөө мацгаа тайлж болно. Мөн стүүчин бол маш гайхалтай сонголт байдаг. Стүүчингээр мацгаа тайлж болно. Стүүчин маш коллагенаар баялаг байдаг учраас мацгийн үед одоо эдгэсийн мэдээллийг дахин одоо сэргээж шинээр ис одоо хуваагдаж шинжлэгдэхэд бол стүүчинд ордог одоо уурга амин хүчлийн коллагены одоо хэмжээ хэрэгтэй байдаг шүү гэж хэлмээр байна. За тэгвэл 3 дахь бүлгийн хүмүүс буюу цагаан халтай хүмүүс юугаар мацгаа тайлбар зүгээр юм бэ гэхээр одоо тэд нар одоо ногоо
болохоор мацгаа талхахаар гидсэн дүүр чинь үнийг хүлээж авч чадахгүй. Тэгэхээр хамгийн түрүүнд болохоор ногоон шош гэж байдаг тийм. Ногоон шошны уураг бол ургамлын гаралтай уураг байдаг. Хүний биед одоо гаш нөлөө багтаа гидсний хааны салстыг өргөсүүлэх нь бага байдаг. Тийм учраас одоо түүгээр тайлж болно. Хүн эрдэнэ шишний махаараа тайлж болно. Махтаа одоо хуурах идэг сүнжүү, шүлгэж уудах сүнжүү тэрэгээрээ тайлж болно. Хүн дүг бүгд маш айтайхан сонголт олж өгдөг. Дүг бүгээ жижиглээ, дүг бүний салаад хийж болно. Баг зэргийн үрцэг бамдаараар амтлаад, баг зэргийн давсаар амтлаад ингэж яг мацгаа тайлж болно шүү гэж хэлмээр байна. Ингээ мацгаа тайлсныхаа дараагаар 1.5-аас 2 цагийн дараа юу хүссэн хоолоо идээрэй гэж хэлмээр байна. Яг мацаг тайлж явах үеийн хоол энгийн эрдэн идж байгаа хоолыг чинь 3-1-тэй тэнцэх хэрэгтэй шүү. Хэд их хоол идэх юм бол одоо эсэргээрээ одоо та ядрах гинт одоо их хэмжээгээр их хоол идснээр одоо мацаг тайлах үеийн refeeding syndrome буюу одоо хэд их хооллох зуршил өөртөө үүсгэх болцсошгүй. Ягаад гэхээр удаан үсгэлэн байж байгаа зарим хүмүүс нь хоолойхоо дуршлыг барьж дийлэхгүйгээр гинт их хоол идэх үе гардаг. Хоол идсэн ч дараа нь ингээд үргэлжлээд одоо тэр одоо өдөржингөө одоо мацгаа тайлж ийн гэж өдөржингөө хоол иддэг. Ингэснээр мацаг тайлсны тань үр дүн гарахгүй шүү гэж хэлмээр байна. За ингээд одоо туртаа хоолоо идээд тэр мацаг ирсэн өдрөө сайхан өнгөрүүлээрэй гэж хэлье. За үүний дараагийн бичлэг дээр та бүхэнд хүний биеийн галбирын онцлог ямар галбиртай байдаг, ямар галбиртай хүмүүс ямар төрлийн дасгал хийх, ямар төрлийн хоолны дэглэм байвал хүссэн галбир хэмжээндээ хөвч, хүссэн хэмжээндээ турах вэ гэсэн талаар одоо шинэ бүлэг одоо сэдвээр бичлэг хийж тавих болно. Ингээд дараа уулзлаа. Түр баяр таа.